Хятад Түркийн нэрэмжит 5 дугаар сургуулийн урд баригдсан байгаа энэ хүү Монгол гэрийг та бүхэн харж байна. Тэгэхээр Монгол гэр гэж хэлэхэд бас их хүндээ. Тоон үн баг нь багхгүй гэх мэтлэн энэ гэр гэж хэлэхэд гэрээг оромцолсон. Өөрөөр хэлэх юм бол манай одоо телевизэд гомдлсон зарим үзэгчдийн ярьж байгаагаар Монгол соёл үе уламжлалыг утаанд оромжилсан гэж хэлж байгаа юм гэр байгаа. Тэгэхээр энэ гэр бол албаарч бас ингэж барьчаагүй Туркийн засгийн газрын буцалтгүй тусламжаар 2.5 сая доллараар энэ Туркийн гудамжийг барих гэж байгаа маань. Яг энэ гэрний доор бол усан оргилуур барих гэж байгаа. За усан оргилуураа хөлтгөөс хамгаалж одоо юм гэр барьсан гэдгийг бас талбай дээр ажиллаж байгаа инженер нь хэлж байгаа маа. Энийг нөө нэг юу ясахгүй. Уулын босоогоор нь барьсан. Тэгсэн чи жижигдээд энэ дотор нь юм хийхэд хэцүү байсаахгүй. Тэгтэр нь ингэ барьсан. Тэгээ юм ихтэй нөө энэ уц муц янз бүр юм хөлдөд байгаа байхгүй. Хотел үдэд усаагаар мэд хэрэгтэй байгаа цэвэр гудамж нарлал салхилт суух усан оргилуур барьж өгөх гэж байгаа нь үнэхээр саашаалтай. Гэхдээ нэг соёлоор нөгөө соёлоо үгүйс гэж хотын төвд ямар ч утга учир илэрхийлэлгүй дутуу гэр барьсан нь иргэдийн ихдүүлслэг чүргэж байна. Энэ бол ийгүү тал руугаа санагдаж байна шүү дээ. Ийм гэр гэж ямар юм баг л энэ чинь Монголын одоо энэ чинь нүүдлийн монголчууд гэж одоо өв уламжсэн гэр оронтой. Энэ бол надад их л муухай санагдаж байна. Энэ ч одоо ер нь Монгол гэр ихдүүл хэцүүл юм байна л да. Монгол гэр гэдэг шинэ бол бас зах хэмжээний бас загвар хэлбэртэй байдаг. Тэгээ ийм одоо том сургуулийн дэргэд ийм том одоо талбай дээр ийм гэр байна гэдэг нь энэ хотын өнгө үзэмжинд бол бас мугаал нөлөөлөх болов уу гэж өнгөн би одоо бодож байна. Бид үүгээрээ нэгнийхээ хийж бүтээж байгааг үгүйсэх гэсэнгүү. Европ стандартаар чанартай бүтээн байгуулалт хийнэ гэж байгаа нь саашаалтай. Гэхдээ дэлхийн сайн архитектор шилдэг шийдлээрээ гайхагддаг Монгол гэрийг гутааж зөвхөн мөнгө хэмнэхийн тулд ийм арга үйлдсэн байна. Тийм энийг ерөнхийдөө хүнсний нэг явуулзраас Сүйсийн дөрөн зам уулзвар өлтөр нийтээ нэг 1200 км газрын замын хоёр талынх нь тогтчлтэй ажил хийж байгаа юм л да. Тэгээ энд болохоор одоо замын гэрэлтүүлэг одоо энэ тавигдсан байгаа замын чулуун хавтан байгаа сандал байгаа. Тэгээ энэ ч хоёр шиг фонтан байгаа. Тэгээ хүнсний нэг уулзвар дээр болохоор нэг шиг усаар өвлөр байгаа л да. Ерөнхийдөө нэг иймэрхүү. Монгол гэр нь 3000 орчим жилийн өмнөөс өнөөдөр хүртэл энэ хэв загвараа хадгалан ирсэн. Хаан тоон, баг нь үн гих мэт бүгд өөр өөр ингэсэн утга илэр хилдэгэ. Монгол гэрийг хал ойрд бурайд гэж ангилдаг байна. Монгол гэрийн баг нь гэхэд EVA хосоор байх чамыг илэрхийлдэг гэж байна. Шууд болортуя Баатар хүү нар мэдээллээ.